Оройн төргүү зөвчтэй MBC-ийн мэдээллийн хөтөлбөрийн пүрэв аргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Бүтүүнчин хүүхдүүдэд аймгийн засаг даргын нэрмжит хадгаламжийн батламж гартууллаа. Хүүхдүүдэд бэлэг сонгохдоо бүтээгдэхүүний үйлдвэрлэсэн он сар өдрийг сайдруулах шаардлагатай. Хурд мөрний үнэч хүүхдийн эрх ашигыг зөрчсөн уяачдад зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага тоосноо. Хот өгчдөө үйлчлэхний газраас цэвэр орчинд баярлахыг уриаллаа. Бархан хүүхэд Ниран амбулаторийн эмнэлэг нэгтлээ. Хүүхдийн солонгос хувцсны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээг танилцуулъя. Жилбүрийн хүүхдийн баярыг тохиолдуулан аймгийн засаг даргын нэрмжит хадгаламжийн батламжийг бүтүүнчин хүүхдүүдэд гардуулна гэдэг уламжлалтай. Энэхүү хадгаламжийг энэ жил Увс аймгийн хэмжээнд 79 хүүхэд гардна авна. Бүтүүнчин хүүхдүүдэд олгодог засаг даргын нэрмжит энэхүү хадгаламжийг анх цас чихэр дарга санаачны эхлүүлсэн бөгөөд цэнцүрэн дарга мөн уламжлан авч ирсэн байдаг. Энэхүү хадгаламжийг 7 дахь жилдээ олгож байгаа бөгөөд энэ хугацаанд нийт Увс аймгийн 749 хүүхэд аваад байгаа юм а. Энэ жил хүүхдийн баярын өмнөх нь аймгийн засаг дарга Бат сайхан болон аймгийн удирдлагууд Улаангом сумын 35 бүтүүнчин хүүхдүүдэд батламжийг нь гардуулна гэлээ. Аймгийн хэмжээнд энэ жил 79 хүүхэд авч байна. Цас чихэр дарга, цэнцэрэн дарга хоёр бол эхэлсэн. За энэ уламжлал өнөөдөр үргэлжлээд миний үе дээр бол бас үргэлжлээ явж байгаа. Анх хоёр засаг дарга энэ хөтөлбөрийг санаачлаад аймгийнхаа бүтүүнчин хүүхдүүдэд одоо тэтгэлэг өгчээе гэдэг энэ уламжлал. Тэгээд өнөөдөр хүүхдийн баярын өмнө бас одоо энэ хүүхдүүдэд бид нэр хүлээж авч байгаа. Увс аймгийн засаг даргын зөвлөлд Улаангом сумын удирдлагууд та бүхэнтэй уулзаад та бүхний бас энэ тэтгэлгийг гардуулах энэ ажлыг зохион байгуулж байна. Ингээд хүүхдүүд та бүхэн маань эх орондоо эрдэм номоо улам их сайн сураад эх орондоо Увс аймагтай одоо хэрэгтэй хүн болоорой гэж та бүхнээсээ хүсэж байна. За хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбоотой жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг аймгийн засаг даргын ивэл дур зохион байгуулагддаг одоо бүтүүнчин хүүхдийн хадгаламжийг гардуулж өгөх ёслол үйл ажиллагаа эхлэх гэж байна. Тэгэхээр энэ үйл ажиллагаа маань 2012 оноос хойш 7 дахь жилдээ үргэлжлэн уламжлал болгон явагдаж байгаа. Өнөөдрийн байдлаар нийт 12 оноос хойш 749 хүүхэд бүтүүнчин хүүхдийн хадгаламж нийлгэж бас тэдний амьдралд дэм тус болж байгаа юм аа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол 2018 оны байдлаар 79 хүүхэд бүтүүнчин хүүхдийн хадгаламж нэгдэж байгаа. Увс аймгийн хэмжээнд Улаангом сумын хэмжээнд энэ танхимд бол 35 хүүхэд байж байгаа. Энэ 35 хүүхэд хадгаламжийнхаа дэвтрийг хардаж авахар тасран хамгаалагчтайгаа хүрэлцэн ирсэн байна. Тэгээд нийт одоо Улаангомынхаа хүүхэд багчуудаа хүүхдийн эрхийг хамгаалах хөтөлбөрийн баярын мэндийг хүргэж байна. Тус хадгаламжийн эдгээр хүүхдүүдэд бодит дэмжлэг болж байгаа бөгөөд ирээдүйд эрдэм мэдлэгтэй сайн хүн болоход томоохон хөрөнгө оруулалт болох учиртай. Дарга мэдээ аймгийн мэргэжлийн гэнэлтийн газраас мэргэжлийн гэнэлтийн ерөнхий газрын даргын баталсан техник 12 тоот урьдчилан сэргийлэх хяналт шалгалт хийх тушаалын дагуу худалдааны бөөний цэг салбаруудад шалгалт явуулсан байна. Хяналт шалгалтын явцад хугацаа дууссан болон хаяг шашгын тодорхойгүй бараа бүтээгдэхүүнүүд илэрсэн байна. Мэргэжлийн гэнэлтийн газраас улсын баяр наадам, шинэ жилийн баяр, сар шинийн баяр, хүүхдийн баяр гэх мэтчлэн томоохон баяр ёслолын өмнө урьдчилан сэргийлэх төлөвлөгөөд хяналт шалгалтыг хийдэг. Энэ удаагийн хяналт шалгалтыг томоохон худалдааны төв цэг салбаруудад хийсэн байна. Нийтдээ 8 нэр төрлийн 15 бүтээгдэхүүнээс дээж авч шинжилгээнд хамруулсан байна. Мөн хүүхдийн баярыг тохиолдуулан алдраа бяцхан үрстэй бэлэг сонгохдоо доторх бүтээгдэхүүнийх нь хугацаа сав баглаа бодол хаяг шошгийг нь сайтар харж авахыг мэргэжлийн байгууллагаас сэрэмжлүүлж байна. Гадуур бол хугацаа дууссан бараа бүтээгдэхүүнүүд бас мерсээр байгаа. Тийм учраас бараа бүтээгдэхүүнээ сонгон авахдаа хүүхдийн бэлгэд сонгон авахдаа бол тухайн бүтээгдэхүүний хаяг шошго бүрэн байгаа эсэх сав баглаа бодлон бүрэн байгаа эсэгтэй хаяг шашган дээрээс хадгалах горим үйлдвэрлэсэн онсаар өдөр тий юмнуудыг бол сайн хаана үйлдвэрлсэн буцаад эргэх хаяг тодорхой эсэх тийм бүтээгдэхүүнийг бол сонгож авахыг анхааруулж байна. Мөн түүнээс гадна одоо өрн дулаан цаг ирсэн учраас эмзэг бүтээгдэхүүнүүд бол ихээр худалдаалагддаг. Өндөг майнус крем бүтээгдэхүүнүүд эднийг бол заавал хөргөгч хөлдөгч худалдаалж байгаа орчноос худалдаж авахыг анхааруулж байна. Мөн энэ зармиг бол манай үйлдвэрүүд бол бүгд бол ийм гэлгэр утас савлгаатай байгаа. Тэгээ энэ гадуур зарим тохиолдолд савлгаагүйгээр ингээд дэлгүүрүүд тодорхойлох тохиолдлууд гарч байгаа. Ер нь савлгаагүй бүтээгдэхүүнээс
Е. коли бусад гидсний халдварууд гарах юм эрсдлүүд байгаа учраас заавал гэлгэр утан цавлгаатай займгийг бол хүүхдэд авч байгааг анхааруулж байна. Зуны удирдлыг гэсэнтэй холбоотойгоор эмзэг бүтээгдэхүүн болох майонез, крем гэх мэт бараа бүтээгдэхүүнийг заавал хөлдөөгчнөөс авч хэрэглэх шаардлагатай юм байна. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын захирамжийн дагуу 11-р сарын 1-ээс 6-р сарын 1 хүртэл хурдан морины уралдаан явуулахыг хориглосон байдаг. Тэгвэл энэ хүү хориг маргааш дуусаж байгаа бөгөөд анхны хурдан морины уралдаан 6-р сарын 1-нд явагдах гэж байна. Иймээс унаач хүүхдийн эрхийг хамгаалах тал дээр уяачид хариуцлагатай байхыг хүүхдийн байгууллагаас анхаарууллаа. Унаач хүүхдийн эрх ашиг хэрхэн зөрчигдөж байгааг хавар зохион байгуулагдсан дүнжин гарав хурдан морины уралдаанаас харж болно. Үүнтэй холбоотойгоор аймгийн засаг даргын захирамжгч 6-р сарын 1-ээс хойш хурдан морины уралдааныг зохион байгуулах болсон. Энэ жилийн анхны уралдаан 6-р сарын 1-нд эхлэх гэж байна. Хурдан морины уралдаан 93 наадмын нэг үнэт өв сая илмэн боловч хүүхдийн эрх ашиг, амнаас, эрүүл мэндийг нэгд тавих ёстой. Уяачтай унаач хүүхдэд зайлшгүй даатгалд хамруулах, хамгаалах хэрэгслээр бүрэн хангах, мөн эцгийнхээ зөвшөөрлийн хуудсыг заавал авч байж хурдан морио унуулах ёстой юм а. Морин спортын уяачдын холбоо за сумдын засаг дарганаас ерөнхийдөө чиглэл өгж байгаа. За ямар чиглэл өгж байгаа вэ гэхээр ерөнхийдөө уралдаан зохион байгуулахад хүүхдийг заавал зайлшгүй даатгалд хамруулсан байх ёстой. Хамгаалтын хувцас хэрэгсэл өмссөн байх ёстой. Хүүхдэд өмсүүлсэн байх ёстой. Мөн юу яах ёстой? Эцэг эхээс зөвшөөрлийн хувцас авсан байх ёстой. Зайлшгүй. За мөн уралдаан зохион байгуулахдаа нэг өдөр 4-өөс дээш насны мордыг уралдуулахгүй байх гэсэн ерөнхий зөвлөмжүүдийг хөргүүлээд ингээд хяналт тавиад ажиллаж байна. Хэрвээ уяачтай хүүхдийн эрхийг зөрчиж хамгаалах хэрэгсэлгүй, даатгалгүй, эцгийнхээ зөвшөөрлгүйгээр хурдан морь унуулсан тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага хүлээх болохыг холбогдох байгууллагаас анхааруулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас жил бүрийн 5-р сарын 31-нийг дэлхийн тамхи өдөр болгон зарласан билээ. Тиймээс энэ өдрийг дэлхийн нийт улс орнууд тамхи татснаар эрүүл мэндэд учруулах эрсдлийг олон нийтэд таниулах, тамхины хэрэглээг багасгах талаар сурталчилгаа явуулж тэмдэглэн өнгөрүүлдэг. Дэлхийн нийтэд 1.1 тэрбум хүн тамхи татж байна. Харин манай улс энэ жил тамхи зүрхэн тортой, тамхиг биш эрүүл мэндэ сонгоё гэсэн урайндор тэмдэглэн өнгөрүүлж байна. Нэг ч өдөр цаг минут хоорондоо тамхи татахгүй байхыг уриалж байна гэсэн үг юм а. Тамхинаас болж дэлхийд өдөрт 11 мянган хүн нас барж байна. Тамхичдын дундаж наслалт ерөөсөө 52 нас юм байна. Харин манад бол нийт хүн намын 47% тамхи татж байгаа бөгөөд эрэгтэйчүүдийн 67%, эмэгтэйчүүдийн 10% тамхины хортуудаатай найзалжээ. Тамхи татах нь эдийн засаг болоод эрүүл мэндэд ямар хор нөлөөтэй гэдгийг мэдэхгүй яваач нэг хэсэг бий. Зарим нэгэн мэдэж байгаа ч донтсон байдлаас гарч чадахгүй өөрийгөө хордуулсаар өдөө хүрсэн ч байдаг гэдгийг мэргэжлийн байгууллагаас онцолж байна. Нийслэлийн баян зүрх дүүрэгт байрлах амилаа цэцэрлэгийн багш 2 настай хүүхдийг зодсон бичлэг өчигдөр өглөө олон нийтийн сүлжээнд тавьснаар уг асуудлыг холбогдох газраас нь даруй шалгажээ. Тус цэцэрлэгийн багш Анх Туян энэ сарын 28-ны өдөр 2 настай охиныг чирч зодсон үйлдэл нь камерын бичлэгт үлдсэнийг шалгаж нэгтлээд цэцэрлэгийн зөвлөл хилэлцэн ёс зүйн багшийг ажилласан халж багшаар ажиллах эрхийг хасах саналыг багшийн мэргэжил дээшлэх байгууллагад хөргүүлсэн байна. Тус цэцэрлэгийн зөвлөл мөн нийт эцэгчүүдээс уучлалт хүсч мэрэгдэл гаргажээ. Уг мэдээлэлд цаашид амилаа цэцэрлэг нь 2018-аас 2019 оны хичээлийн жилээс камерын нэгдсэн хяналтын системд оруулж бүх салбар нэгжийн өдөр тутмын үйл ажиллагаанд хяналт тавьж мониторинг хийх усныг мэдэгдэжээ. Засгийн газрын өчигдрийн хуралдаанаар төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогод нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлэлцэн дэмжиж тогтоолын төслийг улсын хурлд өргөн мэдүүлэхээр боллоо. Улсын хурлын чуулганаар дэмжвэл Зүүн Баян ханги чиглэл 280 км, Эрдэнэт Арц суур чиглэл 780 км урттай төмөр зам барих юм а. Төмөр зам баригдсанаар экспортын түүхийд бараа бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар нэмэгдэж, эдийн засагт дөрвөлтөө хувь нэмэр оруулна гэж үзэж байгаа юм байна.
Боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны ивэлдор Монголын үндэсний балет 2 дугаар уралдаан 5 дугаар сарын 28-наас 29 өдрүүдэд болж өндөрлөө. Тус уралдаанд өсвөрийн балетчид 8-аас 18 насны ангилалд 4 төрлөөр өрсөлдсөн юм а. Уралдаанд Дархан аймаг болон орон нутгаас багийн төрөлд хүүхдүүд ирж өрсөлдсөн ба нийслэл Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа Монголын үндэсний балетын сургууль, Монголын үндэсний консерватор, Сильфида балет, классик балет, Түлип зэрэг балетын сургуулийн сурагчид болон Дөрвөн жирэмсэн театрын бүжигчид нийт 150 гаруй хүүхэд залуус оролцжээ. Улсын төв эмнэлэгт өнгөрсөн 7 хоногт хийсэн зүрхний хагалгаа амжилтгүй болсонтой холбогдуулан хүний гавьяа тэмчээ Жамбылжав мэдээлэл хийсэн. Тэрээр эмч эмнэлгийн ажилтнуудын буруугаас болж 2 хүний амнаас энэлээ гэсэн тайлбар хийсэн юм. Тэгвэл энэ асуудалтай холбоотой зарим дарга нарт хатуухан арга хэмжээ авч ихсэн зурагтай. Тодорхойлбол эрүүл мэндийн сайд Саран гэрэл улсын 1-р төв эмнэлгийн дарга Очирбатыг үүрэгт ажиллаас нь чөлөөлөх тушаалд гарын үсгэж зоржээ. Тус эмнэлэг зүрхний хавхлаг солих, таславчийн цоорхоо нөхөх хагалгааны улмаас 30-аас 65 насны 2 хүн амнаас алдсан хэрэгтэй холбоотой юм а. Мөн он гарснаас хойш 35 настай иргэн хоолон хавхуулах хагалгаанд орж нас барсан байна. Тиймээс ийм асуудлаар Очирбат даргаыг ажиллаас нь чөлөөлсөн юм байна. Дараагийн мэдээ хотогчлол үйлчлэгээний газраас хүүхдийн баяр зохион байгуулагдах цэнгэлт хүрээлэнгийн хаалган дээр нийт 13 хогийн савыг байршуулах юм байна. Иймээс хүүхэд багчууд, эцэг эхчүүд хогийн савнд хийж цэвэр орчинд баярлахыг уриаллаа. Ямарваа баяр ёслолын дараа орчин тойронд нь их хэмжээний хог үүсдэг. Тэгвэл хүүхдийн баярын өдөр хотогчлол үйлчлэгээний газраас цэнгэлтгийн гадна 13 хогийн савыг байршуулах юм байна. Мөн цэнгэлтгийн иргэн тойронд худалдаа үйлчлэгээ үзүүлж байгаа иргэн аж ахуйн нэгжүүд зайлшгүй хогоо хийх хогийн савтай байх ёстой юм байна. 4 цагаас хойш бол бид талбайдаа бол цэвэрлэгээ, хогны цэвэрлэгээ үйлчлэгээ хийгээд ингээд маргааш өгдөө бол ус цацаад энэ өдөр орой бол ус цацсан бас. Маргааш өгдөө бас ус цацж өгнө ингээд талбайгаа сайхан бас нэг тоос шорыг дараад ингээд хөвгүүдээ баярын үйл ажиллагаа тийм нэг хөвгүүдээс тоглолт наадах бас тэр баярын үйлчлэгээнд оролцох юм бүх арга хэмжээнд бол манай бол онцгой хандлагууд ажиллаж байна. Бол манай баг лого гэх нэг юм хоёр аноос яг хаалганд нь хадж байгаа. Тэр бол хүн болгон онших хөстэй. Яагаад гэхээр бол хогоо идэл байгаль орчинд ямар хурн нөлөөтэй гэдгийг бол хөөгт багчуудыг бас нэг сурталчлах, таниулах, соён гэгэрүүлэх ийм учиртай лого учраас бол хөөгт багчууд бол тэрийг оншиж их хэсгүүж оншиж тайлбарлаж өгөх хэрэгтэй. Тийм учраас бол манай хөөгтүүд бол багасаа хогоо идлийг орчинд цэвэр орчинд амьдрах ийм нөхцөлийг бид бүрдүүлэх гэж л тэр лого бүхэн юмнууд ингээд нааж байгаамаа. Хүүхдээ баярлуулж яваа эцэг эхчүүд хүүхдүүдтэй үлгэрлэж хогийн савнд хийж хоггүй баярлах боломж байгаа юм а. Дараагийн мэдээ эрүүл мэндийн байгууллагад 30 жил хүүхдийн эмчээр ажилласан хүүхдийн зөвлөх эмч клиникийн профессор Даржив эмч хүүхэд ниран амбулаторийн эмнэлэг байгуулсан байна. Тус эмнэлэг ниран шаардлагыг эмчлэх сүүлийн үеийн тоног төхөөрөмжийг нэвтрүүлжээ. Сүүлийн үед ниран шаардлагт ихсэх хандлагатай байгаа бөгөөд ниран шаардлагыг эмчлэх шаардлагын аппарат шаардлагыг хэмжих багжийг бархан эмнэлэг нэвтрүүлжээ. Мөн зөвхөн ниран гэлтгүй бүх насны хүүхдүүдэд амбулаторийн үзлэг хийж эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлэх юм байна. Бархан эмнэлэг амралтын өдрүүдэд ажиллах бөгөөд ажлын өдрүүдэд 12-оос 13 цагийн хооронд мөн 17 цагаас хойш ажиллаж шаардлагатай эрүүл мэндийн үйлчлэгийг хүүхэд багчуудаа үзүүлнэ. Тэгэхээр энэ эмнэлэг бол бас одоо манай аймагт хүүхдийн эндэгдэл өндөртэй, ниран эндэгдэл өндөртэй байгаа цагт бол ялангуяа аялын бус цагаар хагас бүцэн үед бол хүүхдийг бол чөлөөтэй үзэх, эмчийн зөвлөгөө авах энэ үйл ажиллагаа маань маш их сайжирч хүүхдийн одоо ниран эндэгдэл буурнаа гэж одоо эрүүл мэндийн газрын даргад үзэж байна. Тэгээд манай энэ бархан эмнэлэг маань улам сайхан өргөжөж бүр хүүхд ниран том эмнэлэг болгон өргөжөөсэй гэж одоо хүсэн яриаж байна. Их хурсын баярын өмнө үйл ажиллагаагаа эхлүүлж байгаадаа бол баяртай байна. Бархан эмнэлэг нь бол хүүхд ниран чиглэлээр амбулаторийн тусламж үйлчилгээг үзүүлнэ. Нэг их эмч нэг нэраа сувлагчтайгаа ингээм хамтарч ажиллаж байгаа. Манай бол нэраад бол тусламж үйлчлэгээ үзүүлэхдээ гол нь бол манай нэраад бол энэ зонглон тохиолдох өвчин маань нэрaan шаардлагат байдаг. Тэр шаардлагатыг бол амбулаторийн нөхцөлд эмчлэхийн тулд бол бид нар бол шаардлагын аппарат гэж ийм хоёр янзын аппаратыг оруулж ирсэн байгаа. Шаардлагатай нэраагаа үздэг, шаардлагатыг хэмжих бас билиметр гэдэг багжийг бол манай эмнэлэг бол оруулж ирсэн байгаа. Тэгэд нэраа зөвхөн нэрааг үзэхээс гадна бас
бага насны хүүхдээ, сургуулийн насны хүүхдийг бас амбулаторийн тусламж үйлчилгээ үзүүлж бас зөвлөгөө өгөх тийм үйлчилгээг бол явуулах юм аа. Би бол одоогоор бол устдаа ажиллаж байгаа учраас миний ажиллах цагийн хуваар бол өдөр бол 12-аас 1 цагийн хооронд ажиллана. Орой бол 17 цагаас хойш орой ажиллана. Тэгээд амралтын өдрүүдэд бас тусламж үйлчилгээгээ үзүүлэх юм аа. Ийм үйл ажиллагаа явуулахаар бол өнөөдөр ингээд нээлттэй хийж байгаадаа бол баяртай байна. Тэгээд усын арт юм маань ирж үйлчлүүлээрэ гэж хүсье. Бархан амбулаторийн эмнэлэг нь Увс аймагт анхдагч бөгөөд ниран эндэгдэл их байгаа энэ цаг үед үйл ажиллагаагаа эхлүүлж байгаа нь манай аймгийн эрүүл мэндийн салбарт томхон дэвшлиг авчирж байна хэмээн мэргэжилтний нөхд болон салбарын удирдлагууд нь онцолж байлаа. Ард иргэд та бүхэн бархан эмнэлгээр өргөнөөр үйлчлүүлээрэ. Дараагийн мэдээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярыг тохиолдуулан та бидний сайн мэдих уянга төвийн дэргэд байрлах дэлгүүрт хүүхдийн сайн чанарын солонгос хувцсны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Тус үзэсгэлэн худалдаа 6 дугаар сарын 1-ний өдөр хүртэл үргэлжилнэ. Их хурсын баяр хаяанд ирсэн энэ өдрүүдэд эцэг эхчүүд бяцхан өрсөстэй баярын гоёлыг бэлтгэхээр зэхэж байгаа нь лавтай. Тэгвэл та бүхэнд нэг нь үзэсгэлэн худалдааны талаар дуулгая. Тодруулбал хүүхдийн баярыг тохиолдуулан та бидний сайн танил уянга төвийн дэргэд байрлах төвд Солонгос улсын сайн чанартай хүүхдийн хувцсны үзэсгэлэн худалдаа явагдаж эхэллээ. Үзэсгэлэн худалдаанд хүүхдийн Солонгос унтлагын хувцснууд нэгжийн үнэ нь 15,000 төгрөгөөр, хоёрыг абл ердөө 25,000 төгрөгөөр, тэгээс 2 насны хүүхдийн загварлаг гутал нэгжийн үнэ нь 15,000 төгрөг, хоёрыг абл 25,000 төгрөгөөр мөн таны бяцхан хүнжийг эрхэмсэг ганган харагдуулах палажнууд өнгө загварын өргөн сонголттойгоор ердөө 10-аас 25,000 төгрөгийн хооронд худалдан авах боломжийг олгож байна. Тус үзэсгэлэн худалдаанд Солонгос хүүхдийн хувцснаас гадна чанараараа дэргүүлэгч бэжин давуу материалтай ор хүнжлийн давуу нэг хүнийх нь 20,000 төгрөг, хоёр хүнийх нь 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Мөн бүх насныхны цэвэр давуу MBC-г зах зээлийн ханшнаас 3 дахин хямдхан үнээр худалдаж байгааг дуулгая. Та бүхэндээ их хурсын баяр тохиолдолд манай улс туталдаа 50-аас 70 амьдралтай Солонгос хүүхдийн хувцснуудаа авчирсан байгаа. Манай унтлагын хувцсууд бүгд 15,000, хоёрыг бол 25,000 болж хэмдэрч хүүхдийн 0-оос 2 насны гутлууд маань 15,000 төгрөг байгаа. Бас хоёрыг бол 25 болсон байгаа. Мөн хүүхдийн хувцас хоёрыг 5,000 гэсэн бараас байгаа. Хоёрыг 5,000. Мөн бүх охтын хөөрхөн 6 сарын 1-нд өмчөр палажууд маань 10-аас 25,000 төгрөгийн үнэтэй ирсэн байгаа. Мөн та бүхэндээ 100% даван амьснуудаа бүх насны хүмүүсийн амьсыг 1000 төгрөөр авчирсан байгаа. Өөрөөр та нэг амьсны мөнгөөр 3-ыг авах боломжтой байгаа. Онцгой хэмдрэлтэй үзэсгэлэн худалдаа цөөхөн хоног үргэлжлэх тул эцэг эхчүүд хүүхэд багчууд та бүхэн яараарай. Хаягийг дахин дуулгая. Уянга төвийн дэргэд байрлах төвд Солонгос хүүхдийн хувцсны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Хүүхдийн баярын жаргалтай баяр хөөртэй мөч бүхнийгт нь илтгэх гоёлоо эндээс авах боломжтой.